Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Өнгөрсөн чуулганы үеэр хилэн чанадах Монгол иргэдийн эрх ашиг хамгаалах лобби буюу дэмжих бүлэг байгуулагдсан талаар та бүхэнд мэдээлэл хүргэж байсан. Тэгээ миний бие энэхүү дэмжих бүлгийг ахлан ажиллаж байгаа бөгөөд за яг өнөөдрийн хэлэлцэж байгаа энэ асуудалтай холбоотой маш их санал хүсэлт ирдгийг энэ ташрамд дурдмаар байна. За мөн лобби бүлгийнхаа одоо гишүүд за түүнчлэн хилэн чанад ажил амьдарч байгаа Монгол иргэдэд төлөөлөөд энэхүү хэлэлцээр орж ирж байгаад одоо талархаж байгааг бас уламжлан дамжуулмаар байна. За нэг хоёр хэдэн зүйлийг тодруулаад бас асуучихмаар байна. 1982 онд Зөвлөлт холбоот улс одоогийн Оросын холбооны улстай, 2006 онд Солонгостой, 2011 онд Унгар улстай, 2018 онд Польш улстай, 2018 онд Турк улстай, 2019 онд Чех улстай энэхүү одоо хэлэлцээрийг байгуулж байжээ. За ингээд өнөөдөр бол бид Казахстан улстай буюу долоо дахь улстай энэхүү хэлэлцээрийг байгуулах асуудлыг хэлэлцэж байна. За түрүүн гишүүд бас зөндөө хэллээ. Энэ бол Монгол иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах тухай асуудал учраас та бүхнийг дэмжиж өгөхийг хүсэж байгаа юм аа. За Америкт байгаа Монгол иргэдээс маш их хүсэлт ирдэг. За Америкийн засгийн газартай байгуулах энэ гэрээний асуудал миний ойлгож байгаагаар Монгол улсын засгийн газраас нэлээд хэдэн жилийн өмнө хүсэлтээ явуулсан байгаа гэж би ойлгосон. Энэ ажил маань одоо хэр байгаа юм болоо? За хэр хурдан шийдэгдэж чадах юм болоо гэдгийг нэгэд тодруулмаар байна. За дараагийн нэг зүйл болохоор юу вэ гэхээр тухайн улс орондоо жишээ нь Америкт ч юм уу авч исэн одоо төлж исэн шимтгэл нь цалин нь өндөр байгаа, төлж исэн шимтгэл нь өндөр байгаа тохиолдолд тэрийг яаж тооцдог аргачлал байдаг вэ? Тэр өндөр хэвээрээ одоо тооцогддог уу эсвэл өөр аргачлал тооцогддог уу гэдгийг одоо тодруулмаар байна. За төгсгөлд нь хэлэхэд бас зарим гишүүд сая хэлээд байна. Энэ хэлэлцээрийг соёрхон батлах тухай асуудал түрүүн их хурлын дарга бас хэлсэн. 3-ны 2-оор батлагддаг. 3-ны Тий. За 64 гишүүнээр. Өнгөрсөн удаад их хурлын чуулганаар ороод эрс хүрэхгүй улмаас энэ уначихсан ийм асуудал гарсан шүү. Тийм учраас одоо ирцээ сайн бүрдүүлж энэ удаад хариуцлагатайгаар гишүүд маань санал дэмжиж саналаа өгөхөд өгөөрэй гэдгийг онцгойлон хүсмээр байгаа юм аа. Баярлалаа. За. За Эндрийн дөрөвдүгээр микрофон хариулъя. Нэрээ хэлээд хариулаарай. Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Мөнхзул гишүүний асуултанд хариулъя. Тийм, Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа монголчуудын хувьд бол нийгмийн даатгалын шимтгэл төлдөг. За Америкийн нэгдсэн улс бас тэтгэврийн нэгдсэн системгүй үндсэн 401 401k планаас гадна хэд хэдэн өөр планууд бол байдаг. За манай иргэдийн тавьж байгаа гол хүсэлт маань юу гэхээр Америкийн нэгдсэн улсаас ямар нэгэн байдлаар бүр мөсөн буцах тохиолдолд тухайн улсад төлсөн шимтгэлийг буцааж авъя гэдэг ийм хүсэлтийг тавьдаг. За бид нар Америкийн нэгдсэн улсын засгийн газартаа 2016 оноос эхэлж энэ талын хүсэлтийг уламжилж ирсэн. За хамгийн сүүлд албан ёсоор 2018 онд манай хуулийн нөхцөл байдлыг судалж үзээд за танай Монгол улсын иргэдийг шимтгэлийг хоёр тал зэрэг төлөхгүй шимтгэл цөлүүлэх энэ хэлбэрээр явуулах боломжтой. Гэхдээ одоо бол бид асуудлыг шууд авч үзэх боловч хууль эрх зүйн хувьд боломж байгаа боловч одоо авч үзэх боломжгүй байна гэдэг хүсэлт гэж одоо хариу өгсөн. За уг асуудлаар Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад одоо ажиллаж байгаа элчин сайд нэлээн чармаалт гаргаад өнгөрсөн оноос эхэлж Америкийн хөдөлмөрийн департаментаа нэлээд ажиллаж байгаа. За Америкийн нэгдсэн улсаас бол тэтгэвэр нэгтгэн бодох ийм хүсэлт бол хэлэлцээрийн хэлбэрийг санал болгосон байна лээ. За бид бол тэтгэврийг нэгтгэн бодох нь бол Монгол иргэдэд төдийлөн ашигтай биш учраас төлсөн шимтгэлийг Америкийн нэгдсэн улсаас гарах тохиолдолд олгуулах, шимтгэлээс харилцан чөлөөлөх гэсэн хэлэлцээрийн хоёр дахь хувилбараар бол судалж ажиллаж байгаа. Тэгээд энэ асуудлаар өнгөрсөн одоо сард Америкийн нэгдсэн улсын Монгол улсын элчин сайдын яамтай бас бид нар нэлээд нягт ажиллаж мэдээлэл солилцож энэ асуудлыг шуурхайлахаар гадаад хэргийн яамтай хамтарч ажиллаж байна. За баярлалаа. За хоёр гишүүний дараа асуулт асууж өгөх хүссний дараагаар санал хураалттай гишүүдийг танхимд урьж байна. Дашдондгийн Ганбат гишүүн асуулт.